нэг санал оруулаад 7 хоног хөөцөлдлөө. Банк хороодын дарга нар болон холбогдох хүмүүст нь бүгдэнд нь учрууллаа. Санал нь 13 мега төсний 13-т оюу толгойг төшхөлсөн зэсийн баяжмал хайлуулах, боловсруулах, үйлдвэр байгуулах ажлыг эхлүүлнэ гэж. Үүний оронд Монгол орны зэсийн ордуудыг төшиглэж зэсийн баяжмал хайлуулах зэс болон бусад дагалт элементийг цэвэршүүлэх гэж оруулаад өгөөч л гэж би 7 хоног гуйлаа. Учрууллаа. Ажилд үзсэн банкны хороон дээр бас энэ саналуд ирсэн. Тэгээд дамжуулсан. Өнөөдөр энэ бол та бүхэн туван сайдын яам, Эрдэс баялгийн яам өнөөдөр оюу толгойд барьцаалагдсан яам биш л юм бол. Энэ засаг төрийн бодлого дээр төрийн бодлогын бичиг баримтан дээр үндэсний компаниудаа яагаад ялгуурлаж байгаа юм бэ? Таван төсөл явж байгаа шүү дээ. Бусад дөрвийн дэмжихгүй төр өнөөдөр ганцхан оюу толгойг төшөглөнэ гэж ингэж орсон байна. Тэр таван энэ Монгол орны зэсийн ордуу дотор ч оюутлахаар орж байгаа. Тэр нь орж байгаа шүү дээ. Яагаад ялгаж байгаа? Энэ бол та нар үндсэн хуулийг зөрчиж байна гэж ойлгож. Үндсэн хуулийн зэтгэл очно. Үндсэн хуулийн 5-р зүйлийн 1-д Монгол улс дэлхийн эдийн засгийн хөгжлийг түгээмэл хандлага өөрийн орны онцлогт тохируулж эдийн засгийг хөгжүүлнэ. 2-т нь төр нь нийтийн болон хувийн эмчийн аливаа хэлбэрийг хүлээн зөвшөөрж өмчлөгчийн эрхийг хамгаална. 3-р нь өмчлөгчийн эрхийг гагцхан хууль заасан үндслээр хязгаарлаж болно. Одоо өнөөдөр би ямар нэгэн нэр хэлээгүй шүү. 5 том төслөөс ганцхан оюутлагаа дээр төшөглөж зэс сайлуулах үйлдвэр барина гэд төр дискриминац хийцлээ. Хин дээр одоо болж байгаа юм уу? Өнөөдөр энийг хэрвээ барих юм бол одоо өнөөдөр оюутлагаа дээр би оюутлагаа эсрэг биш. Хизээч энэ хөрөнгө оруулалтын гадаадын хөрөнгө оруулалт эсрэг биш. А зүгээр Монголд ашигтай юу? Үндэсний компаниудыг яагаад ялгуурлан гадуурхаж байгаа юм бэ гэж асууж байгаа. Өнөөдөр энэ утгаараа оюутлогоо 1 секундэд 964 литр ус хэргэлдэг. Тон ус секундэд хэргэлэхэд 40 литр ус л дутуу. Өнөөдөр энэ одоо үйлдвэр баригдаад эхлүүл хэдэн арваар нэмэгдсэн шүү дээ. Тэзүү байхгүй. Оюутлогоор дөр тэзүү байхгүй шүү дээ. Гагцэг тавиад ханаалтуулаад одоо ханалаа шүү дээ. Өнөөдөр бие даасан хөндлөнгийн шинжээчийн дүгнэлт гарах боломжийг улсын хурл хааж гинэ гэсэн үг. Зис айлах цэвэршүүлэх үйлдвэр барихын тулд байршил, усан хангамж, эрчим хүч, байгаль орчны нөлөөлөл, суурьшлийн бүс гэх олон асуудлуудыг ярих хэрэгтэй байтал өнөөдөр зүгээр шууд хааж байгаа. Оюутгаа дөр барай. Ямар том лобби вэ? Энийг нэг эргэж харах боломж байна уу гэж гуйсан. Би ямар нэг том хэлэг баруун дөр дээр, шанд дээр, гов сүмбэр дээр олон удаагийн төслүүд явж байгаа. Яагаад тэднийг өнөөдөр их хурл дээр ямарч тэзүүгүй мөртлөө оюу толгой дээр говийн усыг ашиглаад одоо түүрэн болж байгаа шүү дээ. Энэ байршлыг нь би өнөөдөр бие даасан хөндлөнгийн шинжээч дүгнэж ярих их боломжийн их хурл өгөөч. Томьёолыг би маш тодорхой гаргалгаа хэлж шүү дээ. Монгол орны зэсийн баяжуулах ордуудыг төшөглөн гэж үг оруулаад өгөөч л гэж. Өнөөдөр үндэсний үйлдвэрлэгчтэй хамгаалтгүй махад бити гадуурхаач. Өнөөдөр оюутлагын хөлсний алуурчин нийтлэлчүүд намайг үйлдвэрлэгчдийн бизнес эрхлэгчдийн эсрэг болгоцсон л та. Үгүй үгүй үгүй. Монголд ашигтай юу? Үндэсний бизнесмэнүүдэ хамгаалаач гэж би олон жил 20 жил ярьж байна. Дээр нэмээд өнөөдөр оюут толгойд зэсийн хайлуулах үйлдвэр дээр хөрөнгө босгох нь босд нь босохгүй гэж төрийн баримтандаа тусгаж байгаа та утга нэг болчлоо. Ийм өнөөдөр Монгол орнд 9.9 тэрбум тонн хөдөлмөрийн баяжмал байгаа. Бусдын яагаад гадуурхаж байгаа юм бэ? Энийг эргэж харах боломж бай. За. Тэргүүн шатар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайд л усны мянган төмөр сайд хариулна. За, баярлалаа. Тэгэхээр засгийн газар бол яг Ганбаатар гишүүнтэй адилхан бодолтой байгаа. Яг ийм төслийг бид нар өргөн барьсан. Их хурлын ажлын хэсэг зөвхөн оюутлахоо гэж хязгаарлаж байгаагаа татаж авах хэрэгтэй шүү. Боломж бололцоо бол зөндөө байгаа. Тийм учраас бид нар оруулж ирэхдээ энэ төслүүдийн 10 дээр зис боловсруулах цогцолбор байгуулнаа гэд ингээд оруулаад ирсэн. А гэтэл энийг зөвхөн оюутлахоо одоо зис айлуулах үйлдвэр гэдгээр томьёолж өөрчлөх юм бол бид нарыг бас нэг ингээд ганц төсөл рүү шахаж байгаа юм шиг болно. Тийм учраас ажлын хэсэг дээр энэ саналаа бол өөрчлөөд их хурл дээр санал хураалгахтаа баг энэ саналаа яг хуучин байснаар нь уруулъя гэдэг байдлаар өөрчилж өгөөрэй гэж хүсмээр.
За нэмэлт тариф зэвд оржийн туван сайд дараад нь төрийн байгуулалтын мянгаар өндөрх ажлын хэсгийн дараа Бат эрдэнэгч хариулна. За өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороо хуралдаж байгаагийн асуудлыг ярьсан. Тэгээд ажлын хэсгээс орж ирсэн саналууд байгаа. Тэгээд сая энэ тарагдсан материалыг манай Ганбатар байнгын хороо дараа бас харчаараа энэний 10 дээр нь цэс боловсруулах зохицолбрыг ашиглалтанд оруулна гэж оруулсан байгаа. Тодорхой байршил заагаагүй. А тэр 13-ыг бас ярьж гэн тэн дээр оюутлаа гэсэн үг орсон байсан. Энийг бас оюутлаа гэдэг үгийг нь аваад тодорхой одоо компанийн нэр заалгүйгээр шинээр 10 13 2-ыг одоо шинчил томьёолоод оруулж ирсэн байгаа гэдгийг тодруулж хэлээ. Тэгэхээр аж үйлдвэрчлийн байнгын хороон дарга Ганбатар даргын одоо асуудал бас тодорхой хэмжээнд орсон. За энийг бас дахин оруулж ирэх энэ асуудал бол их хурлын болон ажлын хэсгийн одоо бүр ихэд байгаа хаа гэж бодож байна. За ажлын хэсгийн дарга Жадамбин Бат эрдэнэгч хариулна. За ган төмөр сайд ерөөхдөө хариуцлалаа энэ 10 дээр зис боловсруулах цогцолбрыг ашиглалтанд оруулна гэж байгаа шүү дээ. Ингээд орцсон байна. 1. 2 дугаард яг таны хэлбэрээр орох боломж нь бол дэгийн тухай хуулиараа бол орж ирээгүй юм аа. 1. 2. 3 дугаард Ганбатар дарга Ганбатар гишүүний Ганбатар үйлдвэрчлийн байнгын хороон дарга таны олон жил ярьсан яригийг чинь одоо өнөөдөр Улсын хурлаас боломжит нь олгоод үйлдвэрчлийн байнгын хорооны мэрэгжлийн байнгын хорооны дарга болгосон шүү дээ. Танд бол одоо энэ байнгын хороон дээр ярилцаад энэ үүднээсээ жинхэнэ биш үйлдвэрчлийн байнгын хороо. Үйлдвэрчлийн байнгын хорооныхон бодлогын хүрээнд бодлого гарах даргалж байгаагийн хувьд танд бол асар том боломжууд байгаа шүү дээ. Та хэрвээ яг энэ үгсгээр нь оруулаад ирсэн бол бид нар дэмжиж явчихад байсан шүү дээ. Танд бодлого учнад байгаа. Шулуугаа хэлэхэд одоо та